За ингээ өнөөдөр энэ хоригийг хүчиндээ төлөөж авахгүй тал руугаа явах юм шиг байна. Байнгын ороодын хурлыг ингээ харахад. За энэ цаг мөчөөс эхлээд Монголын ардчлалд аюул учрлаа. Монгол улсад хууль үйлчлэхэ боллоо. Нэг намын дарангуул тогтлоо. Гэдгийг би ард түмэндээ бас хэлье. Яг л биднэрт ийм мэдрэмж төрж байна. Нөгөө үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томилох байрх асуудал ярьж хахад энэ цаг хугацааны хувьд тохиолдлоо гэд яриад исэн хайцсан бэ. Тийм тохиолдол байхгүй гэдэг нь энд харагдаж байна. Юу гэхээр энийг бол цаанаас тохируулсан зохион байгуулалттай үйл ажиллагаа байсан гэдэг нь бол тодорхой болж байна. За тэгээ Монголын ард хүм бас ухаантай суу усыг ялгана, хар цагааныг ялгана. Хүчтэй хүчгүйг нь ялгана. Бас дээрлэхүүлж байгаа, доромжлуулж байгаа, ядарч байгаагийн талд ордог юм ард юм. Ер нь бол би өмнө хэлжсэн нэг хүнийг хоёр гарын хоёр хөлтөө нь боож байгаад барилдах гэдэг юм уу гэсэн одоо бүр байхгүй болгож байгаад явах гэж шиг байна. Ер нь бол монголчууд нэг бөхөөрч тэр гар зөрүүлсэнч тэр нэг харгуй сайхан үдчихээ даа гэд үдчихэд тэгээд дараа нь инээлтэд тэрвэрлтэд гар өрөө явчихдаг. Ийм юм бол байхгүй болжээ. За тэгээд хууль тогтоох байгууллага маань өөрийнхөө 2-3 сарын өмнө батлсан хуулийн дээр 50-аар ирсэн хоргийг өндөр хувьтайгаар хүлээж авч яана гэдэг бол бас л их ашиг хаашаа явж байгаа гэдгийг харуулж байна. Үндсэн хуулийн дотор заагаагүй, үндсэн хуулийн зөрчилдөө үүсээгүй асуудлыг нэг хүн босгож ирээд цэцрүү тавиад ингээд тохиолдол гэж хэлээд явцсан энэ юм өнөөдөр ажил хэрэг болоод явж байгааг ард түмэн бэлхнээ харж байгаа. Зөвхөн нэг удаа гэдэг үгийг л яриад байна. Хуулийн дотор ч 6 жилээр гэдэг үг нь урдаа байгаа шүү. Ямар нэгэн дунд нь таслал цэг бүр хаалт байхгүйгээр 6 жилээр зөвхөн нэг удаа. 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч Монголд байхгүй шүү. Төрөө санжвтар дарга төгөөлтөр үлдсэн жилийн гүйцээ гэж байна. Энэ бол 6 жилээр сонгогдсон хүнд л үйлчлэх ийм хуулийн төв тодорхой зүйлийг ярьсаар байгаад өнөөгийн ерөнхийлөгчийн нэр дэвших ирэхэд ардчлалын суур зарчим сонгогд ирэхэд бүдүүлгээр халдаа сууж шүү. Бүгдээрээ биш л бахал та энэ дотор буруу шийдвэрэ гэдгийг мэдж байгаа гишүүд бол би байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Тэгвэл өнөөдөр бол үнэхээр харамсалтай.